Danno. Бано. Аба, сайн байна уу? Мөнх жаргалтай ярээ. За, сайн байна уу? Юу нэм танд энэ сайхан өдрийн мэндийг мөн дээр нь хорвоо дэлхий дээр хүн болон мэндэлсний баяртай мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Би Монгол улсаас Улаанбаатар хотоос холбогдож байна. Утастай айдоны мэдчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байна. Онлайн радиогаас ирж байна. Танд зориулсан сэтгэлийн үг энэ хүн мэдчилгээнд хамтдхан ирж байна. Та утсаа барьж агаад мэдчилгээг сонсго. За, тэгээд. За, харин энэ мэдчилгээ хинээс танд зориулсан болоо гэж бодож байна. За, тэгэхээр өнөөдөр төсөө өдрөнд тохиож байгаа. Аа, тэгэлгүй яах вэ? Тэгээд өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас дотны найз мөнх жаргалтай төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Зовлон жаргал бүхий л цаг үед хамтдаа байж амьдралын он цаг хугацаа жаргалтай мөч бүхнийг хамтдаа энэ сайхан хоцсыг бичилдсэн чамдаа баярлдаг шүү. Маш их хайртай шүү гэж энэ мэдчилгээг цэцгээгээс нь гэж хайлж илгээсэн байна. Ийм хартын хаа баярлаа. Үйрхлийн түүхийг хамтдаа өрнүүлж чаддаг насан багын найз чамдаа төрс өдрийн баярын мэндийг хүргье. Хаа нэгэн газраас цуураатах хатан мөнх өргөл шиг үргэлж санам дурсагдах хайртай найз чамаага хаач явсан би мартахгүй. Алаг дэлхийд намайг ганцаардл бүү үзгээ гэж ашгүй бурхан гар таталгүй хайрлсан амьны хідэн нөхөдтэй билээ би. Алтан үсгээр бичиж титэм хийгээд өмсмөр анд нөхөд минь цорын ганц гангараа юм аа. Бодн богдын өрөө ертөнцийн гоник зэгдэр буугаас нисэх шууны жигүүрт би атаархдаггүй. Буруудаж, зөвдөж, дуцаж, сагат амьдэрсэн ч бусдын яах вэ? Анд нөхдөөр л би дутаагүй. Миний хайртай найз бол миний түүхийн бас гэрчин билээ. Тэгээд маш их хайртай шүү. Үнэн нотход бас би энэ сайн бодож байгаарэ. Найзаараа бахархдаг шүү гэж чамд баярлаа гэсэн дууны хантаар мэдчилгээлгэж байна. За, баярлалаа. Маш баярлалаа. За, мөнх жаргал маань аль улсад байгааг лээ? Аа, за. За, тэгэхээр уцаа барьжгаад та мэдчилгээг сонсоораа. Нэг дуу сонсоод иргэд болзой тэх үү. За, тэгээ. Замми хүзүүрт хүн далдах зүйлийг би гэвч амт нөхдө хизээч буар хараа. Зам майлд тэдэл хач учин байж өлх чин нөл чин нэхи чин нэнэ ухарад бүтэж хүлхүй нүрэн дунхаад найзин зэмдэл гэндэс гаргахи хайр дурдан. Өдөмжний өнгөн өшлөгдөхөд хамтаа дөхсөн найзи мен сэтгэн хидээ холдам майлд нэг нэг түш хамт бинбол хизээ чөрхөх би хамт байдаг чи урам зориг дутаж тэнхээгүй болохын цагт найзин тэврэлт тэнхээ болгон би Yeah.
хөлөл хайрын дээдэн болсон найзын ариун холбоосоор нандин сайхан үгс бэлгэлэх гэж хайрын дурсамжаа хуваалцах гэж хатуу зөвл нэг эвлүүлэх гэж хоёр гүн сэтгэлээр бие биенээ тайтгаруулах гэж урмын үгээр тордох гэж гонсон үйд нь сэтгэлийг нь зөөлөх гэж гялалцсан амжилтыг нь дэмжих гэж дуусшгүй нандин үерхлээ. Давтагдшгүй энэхэн насандаа нандинах гэж үргэлж хамтдаа нэг нэгэндээ итгэлцэх гэж найз минь чи надтай таарсан юм аа. Найз нь ч бас чамтайгаа очирсан билээ. Найз мөх чаргал чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн цэцгээгийн зүгээс баярын мэндчилгээ дэвшүүлж байна. Санаа нийлэх нэгний олны дундаас олж сайн мөгийн танад анд болцдог юм а. Сар танартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөл салшгүй шахам ханьсаа бие биесээ түшин явдаг. Үүнийг л анд найз нөхөрлөл ховорхон алдах эрдэнэ гэдэг. Тийм ээ, миний ховор найз бол чи минь юм шүү. Туулсан амьдралдаа цагаахан мөртөө төрөвсөн түүхэндээ гэгэн аялгуутай хойч үйдээ дурсагдах нэртэй хотол төмөндөө дандаа буйны цагаан гүйлт яваарэ. Холын бодлонд ойртож ойрын хүсэлэн дандаа биелэх болтугай гэж энэ мэдчилгээг чин сэтгэлийн өгстэй хамтдаад цэцгээгийн зүгээс өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай найз мөнх чаргалтай зориулж илгээлээ. Мэдчилгээнийхээ эзэнтэй дахин бид холболтыг үүсгэсэн байгаа байна уу? Аа, байна. За, эдгээр үгсийг энэ гайхалтай дууг таны төрсөн өдрийн баяр дээр гинтийн бэлэг болгож чин сэтгэлийн өгстэй хамтдаад илгээлээ. Танд мэдчилгээ таалагдсан болов уу? Ер нь хэрхэн санагдав? Маш их таалагдлаа. Маш гоё бүхнийг илгээсэн байна. Ямар гоё дуу вэ? Яагаад маш их баярлалаа. Өгөөд битээр хоёрх нь алдаа. Яг нөө хэвчээ хамгийн татны л найзлалтаа. Тэгээд нөө бүх унах унах басуу азарлалтаа бүх мэдээ хаа байдаг найзлалтаа маш их баярлалаа. Хартаа мэдчихээ байлаа баярлалаа. За, тэмцгээ хаа тэгээд та хоёрын нөхөрлөл үрдийн бат бөх өглөөний мандах нарны туяа мэт зүргэлж дулаахан илчээр бие биенээ тэтгэж байх болтугай. Сайн сайхан хүсье. Маш их баярлалаа, баяр та. Баяр та, баярлалаа.